За энэ улсын тусгай хамгаалтанд зарим газар нутгийг авах талаар одоо зарим нэгэн гишүүд маань санаачлаг гаргаад ингээд явж байгааг одоо би бас зарчмынхны хувьд бас дэмжиж байна. Ер нь бол одоо бас өнгөрсөн парламентын хугацаанд 20 гаруй газрыг одоо бас улсын тусгай хамгаалтанд авч байсан. Одоо бол бас нэг 200-аад газар байгаа гэсэн юм одоо танилцуулгыг би одоо бас авсан. Тэгээд ер нь бол одоо бид нар бас судалгааны ажил нь бол бас нэлээд их хийгдэх юм одоо шаардлагатай байгаад байдаг. Өнгөрсөн хугацаанд одоо би бас миний бие говийн экосистем гэдгийг хадгалах зорилготойгоор одоо Дорногов аймгийн Хамрын хийд, Өмнөгов аймгийн Дэмжгийн хийд, за Говьсүмбрын аймгийн Чойрын богд тайрхан, за мөн дээр нь одоо Дундгой аймгийн Дил хүнжлийн уул, за их нартын одоо мөн дээрээс нь одоо сүм өх бүрдэг гэдэг энэ газруудыг тусгай хамгаалтанд авах зорилготойгоор та бүхнийг бас судалгаанд хамруулж өгөөч гэдэг энэ ажлуудыг эхлүүлээд явуулсан. Тэгээд зарим нэг газрууд маань тухайлах юм бол одоо Хамрын хийд, за одоо мөн Чойрын богд тайрхан, Дил хүнжлийн уул гэдэг энэ газрууд маань одоо бас энэ тогтоолоор одоо орж ирж байгаа юм байлаа тусгай хамгаалтанд авахаар. Тэгээд одоо юуны өмнөөс нутгийн ард иргэдийн өмнөөс талархаж байгаагаа илэрхийлж байна. За дээр нь бас манай тогтгосрон гишүүн бас асуугаад авна лээ. Ер нь нутгийн ард иргэдийн санаа бодлыг одоо их сонсож энийг дуулж иж бас энэ одоо тусгай хамгаалтанд авах одоо энэ арга барилдаа бас жоох өөрчлөлт хийх хэрэгтэй байна гэж. Тэгэхээр энэ Өмнөгов аймгийн Дэмжгийн хэд бол одоо энэ тогтоолд орж ирээгүй юм байна лээ. Бид нар бол бас судалгааныхын ажлыг хийсэн. Тэгэхээр түрүү 1000 орон дээр та бүхэн маань болохоор одоо энэ аймгийнх нь иргэдийн хурал нь хуралдаад ингээд хуралдааны тогтоолыг бидэнд ирүүлэх ёстой гэж ингэж тайлбар хэлж байсан. Тэгэхээр ийм одоо жижигхэн тайлбараа та бүхэн тусгай хамгаалтанд авах гэж байгаа энэ газрыг одоо бас авахгүй байх ингээ орхигдуулах ажил бол одоо бас орхичих юм бол хичнээн хохирол учрах бай гэдгийг та бүхэн бас мэдж байгаа учраас шахаж шаардаад ингээд авдаг тэр зарчмад одоо бас нэг зарчмын өөрчлөлт оруулах хэрэгтэй байгаамаа гэдгийг одоо бас энэ саналыг хэлье гэж ингэж бас бодсон юм аа. Тэгээ одоо болж игүүл энэ орж ирэх гэж байгаа 14 10 гаруй одоо энэ газрынхаа одоо хамгаалтанд энэ тогтоол дотроо Өмнөгов аймгийн тэр дэмжгийн хийд хийгээд одоо ер нь бол одоо бас Монгол улсын хувьд тэр чигээр уул усны орн, тэр чигээр өв соёлын орн ийм учраас бол энэ түүхийн дурсгалтай газруудыг авах тал дээр бол илүү их анхаарч ажиллаарай гэдгийг одоо бас энэ саналыг хэлье гэж бодсон юм аа.